Үргэлжлүүлэх үү гэдэг тоглолтыг энэ хийж байгаа. Дархан бол анх удаа лигт баг бүрдэн оролцож байгаа баг. 2-2 талс холболт оролцоод ирсэн гэдэг Уран Баяр дараа оноо авч байна. Төр мандахын тоглолт. Хоёроор Андрей тоглолт явсан хаалтын гарт талбайд унасан. Уран Баярын тоглолт тав давж орсон. За давж хоёр арын тоглолт явууллаа. Андрей Кошникийн хуралт. Яа урд нь хуурсан бөмбөг оноо авч чанаа нэр цаг ойртууллаа. Андрей. Майк Моло тоглолтог гүйцэтгэнэ. Хөзөлт нэгдүгээр мөнгө өгсөн төр мандахын хуралд. Хоёр Томсыг гарч явах хэрэгтэй. Томсыг гарч явах хэрэгтэй. Нам явлаа. Тор зогсоо хоёр Томс том нүрт гартлаа. Дараагийн тоглолтыг Алтуйг амжилттай хүлээж авсан сөрөг толгой хоёрын араас Вали. Даваа жаргалын хаалт хоцорсон дийж Баттулгын хамгаалт тунгүй болсон. Нэгээс тарсан залуу хамгаалагч Баттулга. За хоёрын ард холбож байгаа бүгэн дээр толгой байхгүй. Сөрөг толгой хоёр дээрээс Андрей Кошник толгойд явсан хоёр дээр төр мандахын хамгаалалт оновчтой. Сөрөг толгой Алтуйгаар хуурлаа. Даваа жаргалын топс. Алтуйгийн толгой хаалтны гар харж тасалсан. Хаалтны гараар явсан хаалтны гар ширхэг байх. Хоёр хон зэрэг байна. Ганц бүхэн давлалт. Даваа жаргалын толгой. Аали дөрөв дээр холболтгоо явуулсан Уран баярын толгой шугам явлаа. Андриг хаалтны хажууд 7 оноо олгож байгаа. Уран баяр бас 6 7 оноо авсан байна. Аль аль нь 75% та 8 явснаас 6-аг нь олон олгож авсан. Уран баяр тэмцээндээ 23 оноо буцаа яваад байсан Уран баяр нурууны өндөрлөлтөө 18 17 олгож ирчихсэн Уран баярын давлалт. Тоглолт хоёр араас Андриг толгой явлаа. Андрей Косник Андрей гаргаж мэдэхээр багуудаа. Амар шийдэгдэхгүй тоглолт байгаа даа. Уран баяр 3 араас тоглосон. Манай лиг. За дараагийн тоглолтоо авчлаа. За тоглолтын хоёр дахь тоглолт орж ирэх байхаа. Дараалсан 3 оноо Хоёр арын явуулаа. Дараас бол хоёр арын толгой гаргаад ирлээ. Вали тэр манд Вали найзаа. Оноо 24 24. Дараагийн толгой даваа жаргалын толгой. Хаалтаар сударсан Валигийн хуралд. Толгойн чанартай толгой байсангүй хоёрын хаалтнаар хуурсан хаалтнарыг төр манд хамгаалсан Али хоёр дээр уран баяр дээр холболт өгсөн. Даваа жаргалын хаалтнаас ургаж хамгаалсан 25 24 болгож оноо өдөрхөн одоо хөөж тоглолоо шүү дээ. Андрей Косник хоёр араас тоглоонд явсан. Хоёр арын хурдтай толгойнууд хамгаалтанд ордгоо дээ. 28. Даваа жаргалын толгой. Яа, даваа жаргалын толгой гаргалаа. Хол явцаа. Алтнаас нэлээд дээгүүр явсан. Тоглоход талмаа гадна болсон. Төрлийн түвшид Energy Megastars-ын тоглолт 39 37 гарч шийдэгдсэн тоглолтууд би эмэгтэй тоглолтууд дээр 34 32 35 33 гарч шийдэгдсэн одоо хэдэн тоглолт бий. Эрэгтэй тоглолт дээр бас 35 32 бий. Дархан түүнийг бол Energy-гийн тоглолт болсон одоо 35 33. За Алтан гэрлийг жоохон тоглолтод оролцуулах хэрэгтэй байна. Тоглолтын их үеэс жоохон явуулах хэрэгтэй. Алтан гэрлийн толгой. Алтан гэрлийн толгой дээр гам дөрөв гаргаад гарсан 4-4 тэнцүүлээ. Андрийг давлалт. Араас Вали. Харуулсан. Дархан гам бэлгийн давлалт. Тэр алтнаас гаргалаа Исмаил. За 2-4-ийн толгой Андрей Колесникийн толгойг гарч байгаа хэрэгтэй. Андрей гарч явах хэрэгтэй. Андрей явсан гам бэлэг хаасан судруудад оруулсан. Урдаа хамгаалж болсонгүй бүрүүдэрж. Хорлоо үлээгээд очих юм да. Тэгж гоё. Сайн давлалт. Тоглогчийн алдыг болчлаа. Алтан эмнэлгийг өөрчилдөн штэ. Багийн холбогчдод эмчинд тусламж аваад орж ирлээ. Андрей Косник тоглоонд явсан. Тэнцвэртэй Андрей. Хоёр дахь өдрөдөө ингээд өөр багаас авч байна. Уран баярын нуцаа уран баярын энэ давлалт найтан да. Яа, амгаа авлаа. Давал харилцууллаа Исмаил. Исмаилийн давлалт. Өндрөн оромжтой ирсэн араас уран баярын довтолгоо. Яа, гурван араас яваад нэг оноо хөдөлгөөд уран баяр. Валигийн дагуулалт. Алтан гэрлээр хуурлаж явсан. Валигийн хамгаалалт оновчтой болсон. Довтлоо ахаад уран бэрээр явлаа. Хамгаалалт мөрөдлөө гүйцэтгсэн. Өндөр тон дээр явж байгаа холбогчийн шийдвэрүүд тун аятайхан байх чинь. Өмнөх хэвчээний тоглолт нь Валид найдаа 39 тоглолтод эзэн жилд аваад ирсэн. Энэ хэвчээний тоглолт Уран баярт гудамжийн байрлал харагдаад байна да. Тархан мөгөөс Ганцхан дагуулалт Буянжаргал пас өгсөн сэрэг довтолгоо Даваажаргал. Яа хагас гол явах гэж өснөө дөрөв явах гэж өснөө. Довтолгооны боломж өгч гин да довтолгоогоо ярилцсангүй мөн сайн ойлголцож явах чинь. Өндөр тоон дээр алдаа гарсангүй Валигаас алтан гэрлээр хуурал явсан бүрүүгэрж хаалт оновчтой. Хоёроор Андрей Косник суулган довтолгоо байна. Тооплоод явсан төр мандахаар хууралт. Исмаилын довтолгоо төр мандахын алт сулруулаад оруулсан Вали Уран баярын довтолгоо явлаа. Хаалтны гар сэргүүлэн довтлоод онооны тэргүүллийг авч байна. Мөнхөрийн Уран баяр. Тэгэхээр Андрей Косник хоёр араас явсан довтолгоогоо явсан. Энэ удаа хаасан төгсийн бүрэн дээр довтолгооны хаасаар нэг ойдсон гээд тав тоглоход 3 удаа Мегастар сожиж 3 удаа Дархан мөгөөс сожиж 2 удаа Мегастар сожсон байна да. Өнөөдөр л 5 тоглоход бас 5 довтолгоо 21 явснаас 6 довтолгоо. Ихэд довтолгооны чанар их таарах байлаа л да. Товсоор явсан дараа дуудаа Гамбилыг. Гэж бодсон тэгвэл. Тэр гоё ашиг тоглосонгүй те нуруун дээр тоглогчийг. Ваа нэг довтолгоо. Андрей Колесник Уран баяр хаасан. Дараагийн довтолгоо ган хөлгөөр явнаа. Дархан мөгөөс нэг оноо илүү. Давуулалтан дээр Мегастарс 2 оноо илүү байна. Давуулалт үзүүлэлт 3-1. Хаалтан дээр Дархан мөгөөс 2 оноо илүү аа. 7-5 байгаад байна өнөөдөр. Өнөөдөр гоё. Өрөөрөөсөө тоглолт харагдахгүй байх чинь. Ган хөлөг дахиад алдчихлаа. Исмаилийн давуулалт. Гоё давж байна. Ганц амжилттай хүлээж авсан сэрэг довтолгоо ганц довтолгоо. Андрей Колесникийн гарын шуутаа гаргаад оноогоо авсан. Дотоо холбоод за энэ дээр холбоо тоглогчийн бөмбөгөөр авч тоглогчоор одоо бас нэг үеийн гайхалтай амжилтыг бүтээсэн эрхмүүдийн нэг. Лигийн тэмцээн эргэлж ирснээс хойш 1995-аас 11 он хүртэл алгасалгүй тоглосон. Намын үеийн Акиныг довтолгоонд оролцуулах хэрэгтэй байна. 3 солилцоо орж ирсэн байх шүү. Акин явсан, оноогоо авлаа. Намхаа алтай Исмаилыг явуулаад гаргаад ирэх магадлал өндөр байна. Исмаил дээр холбоо өгсөн. Хаалтгүй довтлоо. Ганцхан хамгаалалт гоё мэдэрч суулаа. Сэрэг довтолгоо явсан уран баяраар явнаа. Хаалтны дээгүүр тоглогчдын нэг байна лээ. Увс аймгаас Али дөрөв дээр холбоо өгсөн. Уран баяраар хууралт явлаа. Урд нь хуураад оруулсан. Сэрэг довтолгоонд Исмаил Валиг хамгаалалт. Али дөрөв дээр холбоо өгсөн. Уран баяраар явлаа. Тэр эрдний хамгаалалт гоё оруулжээ. Тэр эрдний олон улсын жирийн мастер Мөнхсайханы давлалт. Али дамжиж өгсөн уран баяраар довтолгоо явнаа. Ганцын ялтай гарч ирсэн. Сулруулаад оруулсан Мөнхсайханы хамгаалалт. Сайн хамгаалалт байна. Ган хүлэг холбоод өгсөн. Исмаилаар хууралт явлаа. Дахиад уран баяр явна. За дараагийн довтолгоо харагдлаа. Уран баярын хоёр дүрсэн довтолгоо орсонгүй. 24 20 гэдэг төсөв баттай их хэрэгтэй байна энэ үе дээр. Ганц давтыг амжилттай хүлээж авсан. Пүрэв дэржин довтолгоо. Пүрэв дэржин өндөр тон дээр Монгол хагасаар. Андрей дээр хаагаад төгсгөл явлаа. Баяр Томас. Андрей Колесникийн довтолгооныг хаагаад төгсгөл явлаа. Ганц давлалт. За нүдэр мөг оруулчлаа шүү. Али хоёр дии ард холбогдсон алтан үеийн довтолгоо. Нүдэр мөг оруулчлаа ирсэн Андрей Колесник араас довтолгоонд явсан. Уран баяр. Хоёр арын довтолгооныг хаагаад төгсгөл явлаа. Андрей Колесникийг хаагаад төгсгөл юу дээ.